So welcome everybody to our Discovering Buddhism program, which hasn't happened for something like 4 months, so this feels like a brand new beginning. So цаанаа хичээлүүд нэлээд удаа тасалдаж байгаад орохгүй байж байгаа. Тэгээд өнөөдөр эхэлж байна тийм ээ. Тэгээд нөгөө буддизмыг танин мэдэхүй гэдэг нэг цуврал хичээлүүд байдаг. Тэр хичээлээс эхлэе. It'd be nice to think that with so few people, that means that people don't have problems. But maybe there's a problem of coming here, maybe there's a problem with the traffic, problem of the cold, problem of other family commitments, other things. But yeah, I think we all have this in common, we have problems. За хичээлийн сэдв болохоор зовлонгийн тухай ярина гэж байгаа тий. Тэгэхээр тийм хичээл чамдаад ирэхгүй байгааг батхад хүмүүс бас зовлонгүй байгаа болоо гэж бодож болохоор гэтэл өөр одоо магадгүй зовлон байгаа хэлцээ гэж бэрхшээл тийм ээ. Замын хөдөлгөөн хэцүү байна тий. Цаг наргүй байна. Одоо эсвэл гэр орондоо ажил ихтэй байна ч гэх юм уу. Тийм бэрхшээлүүдээс болоод бас ирэхгүй байж болох юм аа. So also I'd like to welcome people joining us on Facebook. За Facebook-ээр хичээл бас шууд дамжуулж байгаа. Тэгэхээр хичээлд оролцож байгаа хүмүүсийн амар мэндэгэрье. Can you hear? Тулахад энэ сүүлштэй энэ хиний Гялмо хшин юу арай дээр үү? Yeah. Тийм үү. Тэр юм яг би нэг чангаар за уучлаарай. Арай жоохон чангарах гэдэг. Feel free to come closer to if you want. Maybe if you're having trouble hearing, come closer. Тийм. Урагшаа сууж болно шүү дээ бас тийм. And then while we're just getting ourselves settled, just a reminder, I haven't had to do this for a long time, but mobile phones, really appreciate if they can be switched off for the entire length of the session. It's one distraction that we can control. Thank you. Хичээлд оролцохдоо гар утсан унтрааноо ядаж дуугийн унтрааноо гэж хүсдэг тийм ээ. Тэгэхээр биднийг одоо сатааруулдаг хэдий ч гэсэн өөрсдөө бид нар тэрийг хямж болох, унтраачж болох юм зүйл учраас. So I see some new faces, so maybe just to introduce myself, Түвдэн Gялмо, and I come from Australia, but I've been here in Mongolia now for nearly 16 years, so maybe my accent, I don't know if it's still very Australian or not, but yeah, I speak English, I try to. Бас шинээр ирсэн хүмүүс харагдчих шиг байна. Тэгэхээр өөрийгөө танилцуулах нь зүг баха гэж тийм. Бэрхшээл Түвдэн Гялмо гэдэг сахилынхаа нэр байгаа тийм ээ. Тэгээд Австрали улсын ирнэ одоо Монголд ирээд хэдийн 16 жил болчихжээ гэж тийм. And then I'll just say a few words about the Discovering Buddhism program before we start the actual topic. And then this program was actually designed by FPMT, our international office, a worldwide organization, and very much under the guidance of Lama Zopa Rинbүүчi. So the content is all checked, and then the people who present the topics have gone through a certain training to do so. Нэг энэ буддизмыг танин мэдэхүй гэдэг нэг юм нэртэй ерөнхий нэр нь тэгээд тэр дотор олон цуврал хичээлүүд байдаг нэг юм хөтөлбөр байдаг юм аа гэж тийм. Тэгэхээр энэ хөтөлбөрийг бол одоо Монголд их хөлөөний уламж ер нь одоо олон улсын нэр нь бол их хөлөөний уламжлалыг хадгалах төв гэдэг нэртэй энэ байгууллагыг одоо шинэ тэргүүн байсан Зопа Ринбүүчи ламтан хөтөлбөрийг бол өөрөө хянаад хараад засаад хөтлөөд ингээд зохиосон юм хөтөлбөр байгаа. And whilst it's called Discovering Buddhism, I want to say from the outset that one doesn't have to be Buddhist or become Buddhist in order to attend the courses and gain benefit. You can just take what sits well with your mind, and you can park the rest. You don't have to.
coming here to believe what you hear or to think, oh, I have to become a Buddhist practitioner. За тэг хөтөлбөрийг танилцуулж байгаа зааж байгаа багш нар бол мэдээж тодорхой хэмжээний сургалтанд хамрагдсан. Тэгээд энэ хөтөлбөрийг одоо заах хэмжээнд хүрсэн ийм багш нар байдгаа гэж. Тэгээд за энэ хичээлүүдийг сонсохын тулд заавал бурхны шишинтэн байх албагүй гэж тийм. За би энэ бурхны шишний хичээл ном сонсоод би одоо энэ шишинтэй болчих юм байна ч юм уу. Эсвэл би заавал энэ номонд нэтгэдэг байх хэрэгтэй юм байна гэсэн. Тийм одоо зүйлийг байхгүй гэж зүгээр хамгийн гол нь эндээс самин нэг юм дуулж өөртөө хэрэгтэй юм сонсож мэдэж авъя гэсэн нэг юм одоо нээлттэй тий юм сэтгэлтэй байгаад сонсож авахад одоо тустай байх байхаа гэж найдаж. But it's important to know that the information that is shared with you does come from the Buddhist tradition and most especially from the Mahayana Buddhist tradition. So the idea is to give students a sound basis, a foundational kind of presentation that enables them to think about their own lives in relation to what you hear, and then you check whether you find it to be relevant, you find it to be in accordance with your own daily life experiences. So it's not based on a belief system, it's very much based on a hearing, listening, checking and meditating to discover what's in your mind, whether it's true or not. Гэхдээ энэ дээрэгдэж байгаа бүх зүйл бол бурхны шишний одоо сургаал номоос үүдэлтэй ийм дэдийн номын одоо сэдв байж байгаа тийм ээ. Гэхдээ энэ сонсож байгаа зүйлээ би сонссон энд одоо хичээл дээр дурдж байгаа төдийгээр би итгэх хэрэгтэй байна, үнэлэх хэрэгтэй байна гэсэн тийм юм бол байхгүй. Хамгийн гол нь энэ дуулж байгаа юм байна. Миний өөрийн амьдрал дээр үзэж харсан юмтай нийцж байгаа юм уу, тохирж байгаа юм уу, тий? Үнэн юм уу, үгүй юм уу гэдгийг хамгийн гол нь өөртөө шинжилж үзэх л хамгийн чухал, тий? Тэгэхээр сонсож байгаа юм аа эхлээд шинжлэх нь шүү дээ, тий? Үнэхээр юм үнэн юм уу? Миний үзэж харсан, туулж мэдсэн юмтай сонсож дуулсан юмтай таарч тохирч гин үгүй юу гэх, тий? Тэгэхээр итгэл үнэмшилтээр тогтохоосоо илүү өөрийн одоо шинжилж үзэж байгаа, ажиглаж харж байгаа, тэрэнд одоо судалж байгаа тэр зүйл төр чинь тогтох одоо ястай мэдлэг юм шүү гэж тий. Тэгэхээр сонсоод авах нь байна тий. Дараа нь ажиглаад тунгаагаад бодох нь байна тий. Тэгээд өөртөө үнэн санагдах юм бол бясалгаж үзээд өөрийн мэдлэг ухаан болгох ийм л учиртай хичээл юм аа гэж. So also the courses are not intended to be an academic study, but they are intended to give information and then also very much to encourage experiential, that we put into practice, we try it out, we see, if something works for us or not. And the idea, of course, if we find it to work for us, is to make a very positive impact on our life, and our lifestyle, to bring about changes that will give us a better quality of life. But this can't come from just listening to words. This comes from actually trying it out yourself and putting things into practice. Okay, and then change can come about. That's how all of the beings who now are enlightened or very wise and have perfect compassion and all of the good qualities, they started out like us. Yeah? But then they did do the practice and realized the particular aspects of the practice. За зөвхөн мэдлэг одоо хураач оривдлуулах юм уу эсвэл энд нэг юм заагаад нөгөөдхийн сурж авах тийм одоо ганцхан зорилготой хичээлүүд эдгээр биш юм аа гэж тий. Яг хөө гэхээр бид нар энд сонссон юм аа өөр төрөөр туршиж үзэх гэдэг тий. Энэ сонсож байгаа юм хэрэг өмнө юм бол би энэ байдлаар өөрийгөө одоо өөрчлөөд юм уу те өөрийнхөө амьдрал дээр энийг туршаад оролдоод үзвэл ямар болдгийм болоо гэж те хэрэгжүүлэх зөвхөн сонсоод өнгөрөх биш амьдрал дээр хэрэгжүүлж үзэхийг илүү санал болгож байгаа ийм хичээлүүд юм аа гэж те тэгэхээр хэрвээ бид нар сонсоод үнэн юм шиг санагдах юм бол тэрийг оролдож үзэхгүй бол энэ сонсоод байгаа юм маань миний амьдралд өөрчлөлт авчирдаг юм уугүй юу те тустай гэж яриад тахын хэрэгтэй гэж яриад тахын үнэхээр хэрэг тус гард юм уугүй юу гэдгийг бид нар өөрийгөө өөрчилж үзэхгүй л бол одоо мэдэх арга байхгүй шүү дээ гэж те тэгэхээр энэ бурхан багшийн айлдсан энэ сургаал ном бурханы шишний сургаал номоор яваад өөрийнхөө амьдралыг өөрчлөөд бэлэг ухааныг олоод гэгэрсэн олон урдын одоо бидний өмнөх үеийн олон хүмүүс гарч ирсэн учраас
энэ бол амьдрал дээр батлагдсан ийм сургаал юм байна гэж үздэг байна. So then the shape of the course, of the classes themselves, of course there is presentations. There is also opportunity, when appropriate, to ask questions. We ask that the questions are actually in relation to the topic, not something else. And then also there are opportunities for meditation practice. We always start out with, and we'll do very shortly, a short meditation. We set a motivation for being here together. And then at the end of each module, each retreat, each topic, we do a one-day retreat, which gives us an idea, practice, an opportunity to actually consolidate what we've heard, to check it further in a supportive environment with guided meditations. Нэг хичээл бүтц багш мэдээж одоо энэ ярих хэлэх юм а та нарт танилцуулна тий яриа нэлээ явах хаа дээр нь та нарын зүгээс одоо сонсож байгаа хүмүүсийн зүгээс асууж тодруулах юм байвал бол би тэрийг байнга одоо дэмжлээ гэж тэгтээ гол нь энд яригдж байгаа сэдвтэйгээ сэдвийнхаа хүрээнд л асуултууд байвал сайн байна тийм ээ. Тэгээд багшаараа хичээл болгон дээр бид нар бясалгал хийдэг. Хичээлийн өмнө ялангуяа сэдвээ эхлэхээс өмнө бясалгаа сэтгэлээ тогтоогоод тэгээд ямар учраас энэ номыг сонсож байгаа юм бэ гэдэг нөгөө сэтлээ төрүүлээд тэгээд одоо харилцан ярилцах багш гол одоо сэдвээ танилцуулах ийм хэлбэрээр хичээл явагддаг гэж. Тэгээд энэ нэг тодорхой үзэж байгаа сэдв маань тодорхой тооны хичээл ороод төгсгөлт нь бид нар энэ үдсэн сонссон юм аа нэг өөр дээрээ буулгаж авах нэг өдрийн бясалгал гэдэг нэг юм практик ажил одоо хичээл юм да тийм хичээл бас явагдана. And so then in speaking about meditation, just very briefly, there are many different types of meditations one can practice. And then we start out with what we call a stabilizing meditation. So on a Wednesday night, I go more into the details of meditation and how to practice. But for the purpose of this course, to know that the stabilizing meditation gives us an opportunity or a chance to arrive, to settle, to quieten the mind so that we can listen more effectively. Not if our mind is distracted, then it's kind of like pouring water on the top; it just runs off the sides. Nothing goes in. So we take that opportunity just to sit quietly, settle the body, and quieten the mind. Олон төрлийн бясалгал байдаг тийм ээ. Тэгэхээр хичээлийн өмнө энэ хичээл болгоны өмнө бидний хийх бясалгал бол сэтгэлээ тогтоож амарлуулах, тогтоож барих нэг ийм төрлийн бясалгал хийнэ гэж байна тийм. Тэгэхээр 3 өдөр орой 6 цагаас бас бясалгалын хичээл орно шүү дээ тийм 6 хагасаас. Тэгэхээр тэр 6 хагасын хичээл дээр ч гэсэн бас ойролцоо төстэй бясалгалуудыг бид нар хийгээд хоёр хичээл дээр холбоотой бас явах юм. Тэгээд сэтгэлээ тогтоох нь ямар учиртай юм бэ гэж тийм. Тэгэхээр өдөржингөө болсон сэтгэл болсон олон юмтайгаа орж ирээд ингээд суучаад тэрийгэ тогтоохгүй жоохон ч гэсэн амарлуулахгүй болвол яг л нэг битүү сав руу ус ихтэй адилхан тийм. Толгоон дээр бидний толгоон дээр ус асах юм бол зүгээр л юу ч дотгошоо орохгүйтэй адилхан сонсоод л байдаг тэр сэтгэл рүү юу ч ордоггүй тийм л байх болно гэж тэгэхээр нэг тогтуун ингээ амарлцсан тийм сэтгэлээр ном сонсох юм бол илүү өөрт үлдэх юм их баха гэж. Okay, so what I'm going to share now is what we call the 9-round breathing meditation. And before you close your eyes and go into posture, I'll just explain it briefly because some people may have done yoga and it comes also from the yoga tradition where we can close off a nostril, breathe in through the opposite or alternate nostrils. In this case, in the meditation, we don't use our hands. We just imagine that the air can flow in through one nostril and out from the other. And so the key point is imagining and being present to actually think you can feel. If you can't feel, don't worry, but just it is actually happening. That means you're concentrating. Okay, so I'll explain it more as we go into posture now, but no need for hands, just keep your hands down in a meditation posture if you're comfortable to do so, and then we're going to imagine the breath moving in and out. За өнөөдөр бол бидний хэрэглэх бясалгалын техник болохоор 9 үетэй амьсгал гэж тийм. Тэгэхээр энэ йогийн
йог хийжсэн хүмүүс бол мэдэх бах те зарим дасгалууд амьсгалын дасгал дээр бид хуруугаараа гараа айлын хамрынхаа нүхийг хуруугаараа таглаад ингээд амьсгалдаг те гэтэл энэ дээр бол бид гараа мараа оролцуулахгүй байна те гараа бясалгалын одоо судлаар гараа үр дээрээ тавиад тэгээд тухайн багшийн дурдж байгаа хамрын нүхээр амьсгал ороод нөгөөхөөр нь гарч ийна гэж анхаарлаа тогтоох нь байна тийм. Okay, so the most important part of the posture actually is to try to sit with your spine tall, not rigid, but tall and open, let your shoulders drop away from your ears. And then the Tibetans have a saying that, you know, if we sit tall, we have subtle channels that run alongside the spine, in front of the spine. And then if these are tall and open, then our mind runs straight. That's the idea. За бясалгал хийхдээ суух суудлын хамгийн гол зүйл нь юу гэхээр нуруугаа цэх шулуун. Тэгээд твхэтлэн бүр айхтар чангалахгүй ч гэсэн цэх байх нь байна тийм ээ. Тэгэхээр нуруу цэх барихын учир юу вэ гэхээр бидний биеийн дотоодод бас тийм нарийн хувьтай судал гүйжээд юм байна тийм. Тэр судлаар бидний сэтгэл гүйжээдэг. Тэгэхээр тэр судлыг одоо барьж хорихгүй нуулахгүй тухайтад тэгшин нуруугаа цэх бариад тэгээд бясалгалаа хийнэ. And then ideally we don't close the eyes completely, we partially close them. So there's some light entering and this supports mental alertness. За нүдэ тас анилгүйгээр хагас аниж суух нь тустай зөв тэгээд нүдний завсраар зохин завсраар гэрэл орж явах юм бол тас харанхуй болчихгүй сууж сургууль дээр зүгээрээ. Also our head is not, chin is not sort of pointing upwards, it's not too far down, it's just tucking in a little towards your throat so the back of your neck opens. За толгой цэх гэхдээ хойшоогоо гэдийгээ дайлгүй урагшаага хит тонгойлгүйгээр эрүүгээ баг зэрэг өвчрүүгээ ойртуулад сууд. And then arms a little bit out from the body if you can. Just try be too stiff in your posture at this stage, especially if you're new to the practice. Би ихтрхи барьж чангалахын хэрэггүй гэсэн тийм ээ. Хоёр гараа болохоор тоогоор баг зэрэг нууглаад биедээ наалгүйгээр дууруулж тавих нь. So 9-round breathing, you can have just like a regular or slightly deeper breath, depending on your level of comfort. And we imagine for the first 3 breaths that the air is flowing in through the right nostril and out from the left. Энэ үетэй амьсгал дээр тогтох энэ бясалгалыг хийхдээ амьсгалаа баг зэрэг арай одоо уртгасаа уртаар гүнзгий авч гаргаж болох юм. Тэгээ эхний 3 амьсгал хамрын баруун нүхээр ороод зүүн нүхээр гарч байна гэж тогтох нь. And then your next 3 breaths, you imagine the air can flow in through your left nostril and out from your right. Түүний дараагийн 3 амьсгал хамрын зүүн нүхээр ороод баруунаар гарч байна. And the final 3 breaths in a round are in and out through both nostrils. Харин тэрний дараагийн 3 нь одоо сүүлийн 3 нь болохоор хамрын 2 нүхээр зэрэг ороод хоёулангаар нь зэрэг гарч байна гэж анхаарлаа тогтоох нь. So we practice keeping our attention in this way on those 9 breaths. If we lose where we're up to, which happens because of distraction, simply start again at the beginning in through the right and out from the left. If you complete the 9 breaths with attention, then start the next round. За ингээд амьсгалаа тоолоод тэр амьсгалынхаа орж гарч байгаа нүхэн дээр анхаарлаа тогтоогоод ингээд энэ 9 амьсгалтай үедээ амьсгалын бясалгалыг хийх нь байна те. Гэтэл одоо дундуур нь бидний анхаарал сарнаад явцдаг хаана аль тоон дээр явж байлаа аль амрын нүхэн дээр байсан бэлээ гэдгээ мартчихдаг те. Энэ бол одоо бидний анхаарал иш тишээ үргэлж сарнж яадаг учраас юм болно гэн тэгвэл ахаад эхнээс нь эхэлж гинэ тэ эхний амьсгалаас эхлээд 9 амьсгал дээр огт сарнилгүй тогтох юм бол дахиад эхнээс нь эхлэх гинэ. So just for a short time now like this. Та одоо энэ бясалгалыг хий.
next time your breath flows out, just allow your breathing to return to normal. Maintain the same position. Амьсгалаа нэг гаргаад тэгээд ердийнхоороо амьсгалъя. Ингээд хөтөлж гүйцэх суугараа. You can use a really calm, quiet state of mind to generate an appropriate motivation for being here together tonight. Ингээд сэтгэл сайхан тогтож тайвширч амарч эхэлсэн байх юм учраас тийм одоо тогтуун амарлангуй сэтгэлтэй чухам яагаад өнөөдөр энэ дээрч ном сонсох болвоо гэдэг тэр санаа сэтлээ бүгдээрээ бодцгоё. And we can start from the common ground of thinking how each one of us here, those on Facebook, in fact all beings everywhere, want happiness. Тэгээд энэ түрүүнд бид нар бүгдээрээ жаргалыг хүсдгээр ижлэхэн гэдгээ бодчих тийм үү? Хаанч, хинч байлаа гэсэн бид яг ижлэхэн жаргалыг л хүсэж байдаг. We clearly don't want problems. Зовхыг хүсдэг хинч байхгүй тийм ээ. And yet, in our experience of life, we come to know that problems are actually a part of our reality as humans, and we can also see this in the animal realm as well. За хэдий бид нар бүгдээрээ жаргалыг хүсээ зовлонг огтхон ч хүсэхгүй байгаа хэдий ч гэсэн зовлон бол бидний амьдралын нэг хэсэг байна шүү дээ гэж тий зовлон бэрхшээл хүний төрлийг олоо төрчихсөн хүмүүнд ч зөндөө тохиолдож байна тий. За адуулсан амьдралыг харах юм бол тэр чигээрээ зовлон байна. So in Buddhist terminology, we say that even though we want happiness, yet we experience difficulties and problems, sufferings of various kinds. This is the reality, what we call samsara, this cycle, a cyclic existence. Тэгвэл бурхан багш айлцсан номонд нь юу гэж одоо өгүүлдэг юм бэ? Сургадаг юм бэ гэхлээр бидний зовлон бэрхшээлээс ангид бус тийм ээ төрөл бүрийн янз бүрийн хэдий хүсэхгүй байгаа ч гэсэн бидэрт тулгаад ирдэг энэ олон төрлийн зовлон одоо яагаад бид нар идэлээд байгаа юм бэ гэхлээр бидний хорвоогийн хүрд буюу тийм сансрын хүрд гэдэг энэ бидний эргэлдэж байгаа дотор нь одоо бидний байгаа энэ сансрын хүрд гэдгийн мөн чанар нь зовлон юм байна гэж. And so samsara is not some kind of place. It's actually what we're all caught in terms of our mind being under the influence of certain delusions, afflictions. За тэгвэл энэ сансрын хүрд, хорвоогийн хүрд гэж хэлээд байгаа чинь нэг тийм одоо оршин тогтнож байгаа газар юм уу гэвэл тэр тийм юм биш юм аа гэж тэ. Энэ ерөөсөө л бидний нөгөө өөрийн сэтгэлд байгаа мөн сэтгэлийнхаа, хортмон сэтгэлийнхаа эрхэнд эргэлдээд байгаа төрлүүд юм аа гэж. And so then again the Buddha says or teaches us that the real purpose of our life is not just to achieve our own personal happiness in this and future lives if we have an openness to that. За тэгвэл бурхан багш айлтгахтай тэгвэл бидний амьдралын одоо зорилго юу вэ гэж тэ. Тэр бол ерөөсөө энэ насанд л жаргаад өнгөрөө гэдэг тийм ээ. Эсвэл бүр одоо дараа сайн төрлийг аваад дараагийн төрлөдөө жаргая гэдэг. Энэний төлөө явах бол бидний амьдралын зорилго зөвхөн энэ бол биш юм аа гэж хэлсэн. So our purpose is actually to realize what we call our full potential, a full enlightenment or complete awakened state. And this is possible for all of us because when we study the nature of the mind, find that the nature of our mind, my mind, your mind, all sentient beings' minds, in its true essence is the same, completely free from all afflictions.
Тэгвэл бидний амьдралын зорилго чухам юу байх юм бэ гэдгийг бурхан багш тодорхойлохдоо энэ бол өөрийнхөө сэтгэлийн уг мөн чанарыг таньж түүндээ хүрэх юм аа л гэсэн байна. Тэгэхээр бид нар бүгдээр ямар ч одоо төрөлтөө байлаа гэсэн тий сэтгэлтэй амтан болгоны сэтгэлийнх нь уг мөн чанар нь ижлэх юм байна тий хэрэггүй ариун байх тэр мөн чанартай хүрхийн төлөө л амьдрах бол энэ амьдралын зорилго байна гэж бурхан багш айлцсан. And so in another way we can say very simply that the purpose of our life is to become a better human being, to develop our positive qualities, not only develop them, but we have the potential to perfect them, and gradually to decrease and eventually eliminate all of our negative qualities. And we do this with the motivation that we may be able to guide, to lead others away from the very kinds of sufferings that we're having right now. As we grow and as we develop, we can do this. This is the motivation. Тэгвэл бидний амьдралын зорилго юу байж болох вэ гэхээр илүү сайн хүн байя гэж тий. Өөрөөр хэлбэл өөрийнхөө сэтгэлд байгаа сайн сайхан болгоныг улам дэлгэрүүлье тий, хөгжүүлье. Харин хортон муу таагүй хорлолтой зүйл сэтгэлд байх юм бол тэрийг харин арилгая тий. Тэр бол мөн арилж сэтгэлээ салж болдог юм байна, хагцч болдог юм байна. Тэгвэл түнд хүрье. Тэр тийм хөгжил дэвшилт хүрье. Тэгснээрээ би бусдад одоо бас тэр айдлыг ихт нь туслая гэсэн тийм ийм санаал агуулж авах юм бол энэ амьдралын нэг одоо зүйтэй зорилго болох нэ гэж. Тэгэхээр өнөөдөр хичээлийг сонсохдоо ч гэсэн ийм зорилго, ийм сэдэл агуулж болох юм байна. So then in particular we can motivate for this course. May I learn not to be overwhelmed by my problems, my difficulties. Тэрчлэн бас одоо нэгэнтээ зовлонгийн тухай, зовлон бэрхшээлийн тухай яригдж байгаа хичээл учраас би яагаад энийг сонсох вэ гэхээр өөр тохиолдож байгаа хэцүү бэрх болгонд бууж өгөөд авахгүй тийм ээ. Сэтгэлийн хүч хаттай байхын тухайд сонсё гэж бас болгоно. May I come to understand very clearly, very well, exactly the source or the root of problems. За тийм бид бүхэнд бүгдээр нь тохиолддог тэр зовлон бэрхшээлээ чинь яг хаанаас юунаас үүдээд гараад байдаг юм бэ гэдэгт одоо суралцж мэдье гэж бод. And then as I learn various antidotes, may I practice them and gradually transform my attitudes and my problems, develop my mind and my skills, and be able to guide others correctly. За тэгээд тэр зовлон бэрхшээлийг үүдээд байгаа тэр миний сэтгэлд байгаа зүйлийн юу юм бэ? Тэрийг хэрхэн дарддаг юм бэ гэдэг аргад би суралцъя гэж тий. Тэгээд өөрийн сэтгэлийг засаа залруулаад зэгцлээд ирэхээр бусдад би тустай байя гэсэн ийм бодлыг төрүүлж байна. And if you have any other particular reason for attending the course, please include that in your motivation now. Ингээд дор бүрний өөртөө одоо өөр төрүүлэх бодох тэ зорих санаа сэтэл байгаа болвол тэрийг дор бүрнээ бодоорой. Thank you. Please relax. Pastor. So that was a little longer motivation than what we normally do, because at the very beginning it's so important to set a positive, a wholesome, a complete motivation, because this actually determines the outcome, the results. Now if we have a kind of very worldly motivation, then our results will be worldly. But if we have a motivation that is for our benefit, but also for the benefit of others, then it becomes much more altruistic, much more meaningful, much more worthwhile, and can bring greater merit, greater happiness to our everyday life. За ямар нэгэн
зүйлийг хийхдээ ямар санаа агуулж байна вэ гэдгээс хамаараад түүнээс гарах үр дүн одоо шалтгаалдаг учраас би өнөөдөр энэ сэтэл төрүүлэх бяцлаглаа арай нэг урт хийчихлээ, урт хөтөлчихлөө гэж тэ. Нэг өнөөдөр энэхэн нэг ойрын зорилгыг агуулад хийж байгаа юмнаас гарах юм нь бол нэг ойрынхан зорилго билээ л тэгээд үр дүн нь тэр болчихно тийм ээ. Гэтэл бид нар бусдыг хамаг амьтныг холыг ботсон ийм санаа агуулж ямарваа үйлийг эхлүүлэх юм бол тэр хэмжээгээр л одоо үр дүн тэгж гарах нэ гэж тийм. So then in introducing transforming problems, I'd like to start out with a short quote from His Holiness the Dalai Lama. За тэгээд хичээлийн сэдв зовлон урвуулах уу гэдэг байгаа тийм. Тэгэхээр би энэ хичээлийн хайханд дээрхийн гигэнт нь Далай Ламаас биш статьяг. So His Holiness says, of course, the purpose of our life is to become happy. And then basically His Holiness says there are two types of happiness. We have a physical happiness, with all good conditions for our physical body, for our physical environment, our sensory organs. Then we also have a mental happiness. Далай Лам альцсан мэн те бид нар бүгдээрээ л жаргалыг хүсдэг те. Гэтэл тэр жаргал чинь одоо хоёр янз байна гэж. Нэг нь болохоор биеийн жаргал те. Бид нар давтай, тухтай, дулаан, сахан гэл одоо юу гэдгийг биеийн жаргал гэж байна. Нөгөөх нь болохоор сэтгэл оюуны амгалан жаргал гэж байна. And I think we can understand very clearly that our physical happiness is very much related to having good food, having good living conditions, also having a reasonable degree of good health, isn't it? We're not well, body is in pain, not functioning properly, then this physical happiness is greatly diminished. За тэгвэл бид нар бүгдээрээ л мэдчихээ сэтгэл юу бие жаргалтай байхын тулд бидэрт үсгүй ундасахгүй те хоол ундтай амьдрах тухтай газартай ч гэх юм уу толгой хорогт хорон байртай би одоо харьцангуй эрүүл те байх нь бол би одоо жаргалд чухал юм аа гэж те би өвдөө байх юм бол бид нар жаргалтай байж чадахгүй те. And then for many people this physical happiness actually is their main focus. They don't understand or aren't aware that the most important happiness is that which actually flows from our mind, from our thoughts, our mental happiness. But we think we fix up everything physically and then I'll be happy. Kind of have it back to front. That's my experience anyway. За тэгвэл анзаарч хахад ихэнх хүмүүсийн хувьд биеийн жаргал нь одоо хамгийн чухал жаргал болчиход байна тийм ээ. Бид нар биемээ тав тухтай байж ах юм бол энэ жаргал юм байна гэж тийм. Гэтэл өмнө хэрэг дээрээ тэр жаргал амглан одоо бидний хүсэж байгаа юм чинь сэтгэлээс үүдэж гардаг юм байна гэдгийг бид нар төдийлөг нэг анхаарахгүй байх шгэ гэж тийм. Do you notice about yourself if your mind is calm, if it's contented, it's more peaceful, kind of is more open, more spacious, that when difficulties come, whether it be physical or mental in your life generally, how you handle it? If your mind is more relaxed and calm, how do you deal with your difficulties? Do you notice? Өөр дээрэл бодоод үзээ л да тийм ээ. Хэрвээ сэтгэлийг сайхан хангалуун, тайван амарлангуу тогтуун юу гэдэг сэтгэлийн тийм байх үед ямар нэг хэцүү бэрхэм тохиолдлоо гэхэд бид нар тэрийг яаж хардаг вэ гэж тий. Тэр өөр одоо ялгаа байна уу тий. Тэрийг та нар анзаарч ирсэн үү? Do you find that you can withstand, you can kind of bear things that maybe normally would really disturb you, but somehow, your mind is happy and things are going quite well. It's a little bit of a problem or a little bit of something, an upset along the way, but you can deal with it better. Or if you have physical pain, but you have the ability to really relax your body, relax your mind. Physical pain is not such an issue. This takes practice, of course. It's not instant. Сэтгэл ямар байхаас
шалтгаалаад тохиолдож байгаа зүйлсийг бид нар өөрөөр харж байгаа мэт санагддгөө гэж тий. Нэг тийм сэтгэл санаа тайван байх юм бол тохиолдсон жоохон юмыг даваад гарах тий. Нэг амархан гутраад гуниад байхгүйгээр тий. Энэ туулаад гарах тийм хүчтэй байдаг тий. Би өвтлөөч гэсэн айхтар сэтгэлээр үнэлэхгүйгээр тэгээд өвчнийг даваад гардаг тий. Сэтгэлээс хамаарж байгаа тийм зүйл та нартай ажиглагддаггүй гэж тий. Тэгэхээр мэдээж юу ч тохиолдсон гэсэн одоо даваад гарч чадах тийм хүчтэй болохын тулд мэдээж сэтгэлээ тийм одоо зүйлд сургах, дадуулах хэрэгтэй л дээ. Тийм ч амархан биш. Гэхдээ л тэ тухайн зүйлийг яаж харж ийн вэ гэдгээс их одоо том ялгаа гарч байгаа мэт та нарт санагддаггүй гэж асууж байна. Does that make sense? You can have that experience. Can you remember a time? Yes. So let's look at it from a different angle. We look at it now from, if our mind is really disturbed, it's really confused, it's unhappy, it's stressed, it's just kind of focusing on many, many problems, and we say like a squirrel in a cage, thoughts are going round and round and round. Then even if we have all the physical pleasures, we have wealth, we have fame, we have very good conditions, but our mind is so disturbed. We can see that these physical things don't settle the mind, don't bring the happiness that we want. За түүний эсрэгээр хэрвээ сэтгэл одоо нэг уужим тайван те биш явцуу давчуу тэгэл эмзэг дорой ямар гэдгийг те эсвэл ингээл өөр тохиолдож байгаа бүх л юмнууд ингээл эргэн тойрны юмнууд толгойд нэг л янзын бодлууд байн эргэлдээд салж өгөхгүй те тийм байх үед болвол хичнээн гадна талын маань юм тавтаа тухтай байгаад те тутах гачих юмгүй хангалуун байлаа гэд төдийлөн жаргаж байгаа юм шиг санагддаггүй байдаг шүү дээ гэж те. Тэгэхээр энэ юуг харуулад байгаа юм бэ гэхэлэр ерөөсөл тэр гадна талд байгаа юм ямар байлаа гэдгээс биднээс жаргах уугүй юу гэдэг төдийлөн хамаарахгүй юм байна гэдгийг л харуулад байна те. If we're very angry or we have just a lot of mental disturbance, we can't even sleep properly. Then we can't sleep, then our physical health goes down, our mental health also goes down. And we go to bed and we lay there and we toss and we turn and we just can't switch off the mind. Can't find even a moment of peace. This is big suffering, not having any control over our mind. This is a big problem in itself, isn't it? It's probably the biggest problem we have is we don't have control over our mind, and we have lots of delusions, we have lots of disturbances. We also have what we call karmic imprints from past. That's another big topic. Бид бүгдээрээ мэдмэцтэй сэтгэл санаа тайван биш те ууртай уцаартай бухимдалтай эсвэл одоо янз бүрийн ерөөсөө салж өгөхгүй эргэлдээд байгаа ийм үед унтаж амарч чаддгүй үстэй гэж те унтгаад өвтгөлэр зэрэг нөгөө олон юмнууд чинь санаа сэтгэлээс гарч өгөхгүй эргэлдээд эргэж хөрөөсөөр байтал амарч чаддгүй. Хэрвээ би тэгээд амарч чадахгүй байх юм бол те тэрийг дагаад эрүүл мэнд дороотно. Сэтгэл санаа ч гэсэн одоо улмал дороотно. Тэгэхээр энэ бол те асуудал шүү дээ гэж те өөрийн сэтгэлдээ бид нар ямар өчүүхэн төдийч одоо сэтгэлээ удирдах, жолоодох тийм хүч алгаа гэдгийн жишээ нэцтэй гэж. Уусаа бид нар бидний сэтгэл чинь бидний эрхэнд биш байгаа гэдэг те бид нар үйлийнхаа эрхэнд байдаг гэж хэлдэг шүү дээ. Сэтгэлд байгаа олон нөгөө хортмоо сэтгэл үйлийнхаа эрхэнд байдгаа гэж хэлдэг те. Тэгэхээр энэ өөрөө бол нөгөө үлийн үр гэдэг өөрөө бас их том сэдв юм аа гэж энд бол тийш орохгүй. Гэхдээ наман тэгж хэлдэг те. Бид нар үйл нисванасынхаа эрхэндээ гэж. So as humans, we have incredible opportunity, we have incredible chance to change our views, our attitudes, our mind. So the very good news is that, the afflictions, the delusions, or the disturbances, or the problems, the negative mental thoughts and attitudes are not an inherent part of us.
our mind, like I mentioned in the motivation, our mind, every other living being's mind, in its true nature, is pure, uncontaminated. За тэгвэл нэгэнтээ бид нар ингээ хүн болоод төрчихсөн юм чинь одоо бид нар өөрийн ирэх байхгүй байлаа ч гэсэн тэр өөрийн ирэх гэдгийг олж авч болох тийм нөхцлүүд биднэрт байна гэдэг нь өөрөө гайхалтай юм аа л гэсэн үг юм байна те. Тэгэхээр бидний сэтгэлд одоо тогтчихсон, баригдчихсан баримталтай юу л байна? Ямар л бодол, санаа, хорт муу, сэтгэл, үзэл, бодол юу байна? Тэр болгоныг бид нар өөрчилж хувиргаж болох тийм бүх боломж биднэрт одоо байгаа юм байна л гэдэг хамгийн гол ахна тий. Тэгэхээр тэрийг ашиглах уу яах уу гэдэг ийм сонголт байгаа л гэж тий. Тэгээд бидний сэтгэл төрөнд урдсан шүү дээ. Хүн болгоны сэтгэл бид нар нэг тийм уг мөн чанар байдгаа гэж хэрэггүй ариун байдаг тий. Тэрлүүгээ хүрэхийн төлөө явах уу гэдэг л ийм л юу байгаа. So one of our deepest, most significant problems, or the most significant problem, is that we have this ignorance. So this is not ignorance of worldly kind of knowledge. This is ignorance of our true nature. We don't know. Maybe we heard it, maybe we never heard that we have a true nature that's not contaminated by any kind of pollutants. Most of us have no idea. So we live kind of like in the clouds. You know, we know that with the sky is like the true nature of our mind. And then the clouds come and go. Sometimes we can see patches of sky. Sometimes we can't see any. There's only clouds. So all of the delusions, all of the negative thoughts, our daily life experiences, how we label them, how we experience them, is like the clouds. We're living in the clouds. We don't know that underneath the clouds we have this incredible potential to have perfect wisdom, to have perfect compassion, perfect love, perfect skill, perfect power. Then in this, in this realization of our true nature, there are no more problems. Problems are because we're living in all these pollutants in the clouds. Бидний одоо энэ зовч бэрхшээгээд байгаагийн хамгийн гол одоо суур шалтгаан нь юу гэхээр бид нар муухаг байгаад байгаа маа гэж тий. Тэгэхээр тэр муухаг гэдэг нь бид нар нөгөө ямар нэг юм мэдхгүй тий гэсэн үг биш байна тийм ээ. Муухаг гэдэг нь бүр суур өөрийнхөө уг мөн чанарыг таньж мэдтгүү тийм муухгийг хэлээд байгаа тий. Бидэрт өмнө нэг тийм ямар ч зүйлээр буртаглагдаагүй тийм хэрэггүй уг мөн чанар биднэрт байдаг шүү. Сэтгэлийн маань өгт тэр бүгдээрэнд нь байгаа шүү гэдгийг ч бид нар мэдтгүү тий. Зарим нь бол энэ амьдралд огт сонсоогүй, зарим нь сонссон ч тэрийг одоо гүзгээ бодоогүй тий. Тэгээд тэрийг таньж мэдэхгүй байгаа тэр сэтгэлийг л тэрийг л муухаг гэж хэлээд байгаа юм байна тий. Тэгэхээр бид нар одоо бол нэг юм цаана хөхтөнгөр байгаа ч гэсэн наан ингээд үүлүүд хөвчээд шиг тэр үүлэн дотор л амьдарч гин гэсэн үг байна тий. Тэр үүлэн өнөөдөр өдөр тутмын маань боддог бодол уур шунал мохог бүх юм ба. Тэгэл тэрнээрээ л амьдраад байдаг. Тэрүүгээрээ л бүх юмыг хараад үнлээд цэгнээд тэрэн дотор л амьдраад байна гэсэн үг байна тий. Тэрнээсээ гарчих юм бол цаана хязгааргүй удам хөх огтруу тэнгэр байна шүү. Тэр нь бидний сэтгэл уг мөн чанар маань юм шүү гэж. Тэрийг таньчих юм бол зовлон гэдэг юм байхгүй болчих юм байна л гэсэн. So some of you, I know for sure, have heard this kind of analogy before. Maybe for some it might be the first time you're hearing it. You might think, oh my gosh, what is that all about? But hopefully it will become clearer and clearer as we go through the content of the course. And I wanted to share now just some words from Lama Zopa Rинбүүчи actually about the nature of our life, our samsaric life. Хөхтөнгөр үүл гэл энэ нөгөө одоо жишээлж үзэж байгаа энэ жишээг та нар өмнө сонсч ирсэн ч байж болох юм те. Эсвэл үгүйч хийж болох юм те. Тэгэхээр одоохондоо бол нэг төдийлөн одоо юу яриад байгаа юм бол доо гэдээ ойлгомжгүй байгаа юмнуудыг хичээлд ингээд цаашаа үргэлжлээд явах юм бол илүү ойлгомжтой болох хаа гэж найдаж байна гэх. Тэгээд одоо бол би Зопа Ринбүүчи ламтнаас нэг иш татья гэж те. Ринбүүчи амьдралын зорилгын талаар юу гэж тодорхойлж ирсэн бэ? Альцсан бэ гэдэг.
So did you say Lama Rinpoche was our co-founder? No. Yeah, I thought you said that. Yeah. So Lama Rinpoche says, what we really want is happiness. We hear this again and again. What we don't want is suffering. I'll go on to say, and see whether you find this to be true, but the times of happiness often seem very short, and the times of difficulties and problems seem much longer. Is that your experience? Can you relate to that? За Ринбүүчи альтгата за бид нар бүгдээрээ жаргахыг хүсдэг гэж тэ. Тэрийг бол одоо бид нар ойлгоод байна шүү дээ. Бүгд адилхан жаргахыг хүсдэг тэ. Бид нар зовлон огт хүсдэггүй. Бид нар тэрүүгээрээ яг адилхан тэ. Гэтэл ингээд тэр хүсээд байгаа юм маань биднэрт их төр зурхаан ирдэг мэтэ гэж тэ. Ингээд амьдрал дээр ажиллах тал бидний жаргаж байгаа хугацаа их богинохан юм шиг тэ. Жаргаж байгаа цаг маань түрхэн зураг юм шиг. Гэтэл зовлон урт удаан юм шиг тэгж санагддаг гэж тэ. Та нарт бас яг тийм байдгүй санагддаггүй гэж. So another way to say it is what we want happens rarely. What we don't want seems to happen more often. Yeah. I mean, a lot of people talk like this. Of course, it sounds very grim, but it's just, check, is it really true or not? Is it part of your reality? Хүсэж байгаа юм маань бага ирээд тий богинохон зурдхан байгаад хүсэхгүй байгаа юм маань ариун ихээр элбэг урт удаан хугацаагаар ирээд байгаа юм. Удаан хугацаагаар тэр хүсэхгүй байгаа юм эдлээд байгаа юм бит санагддаг гэж тий. Тэгэхээр нүггүй нэг бодоод үзэрээ гэж тий яг ингээд тий. Any comment at all? Do you find it to be true or think, oh no, that's too much? It's an exaggeration. Зөвшөөрөхгүй жолно шүү дээ. Үгүй тийм бишээ гэх тэ. Та нар тийм мэд санагддаггүй үгүй юу? I mean, we have periods in our life, don't we? Sometimes when things are going really well, and we think, oh, fun, fabulous, everything's just right, then something changes. It's only a matter of time and something changes, not in the way that we would like it to have changed. Yeah? Is that your experience? Амьдрал тийм л тийм шүү. Ингээл нэг хэсэг болчин сайхан байна шүү. Бүх юм сайхан байна. Айгуу гоё болчин ингээл явж идэл. Тэгэл санамсаргүй гэхүү гинт хаа газраас тэг юм болохгүй юм гараад ирдэг үстэй. Тэгэл бүх юм болохоо байлаа тэгэлдэг те. Тийм үгүй юу? See. Also, the other happens, we have suffering with many, many problems with, this is never going to end. We project, we hold this sense of permanence. Either permanence on the happy, the good times, or permanence on the bad times. It is never going to end. But it's not permanent, is it? It does end. Sometimes it takes a long time, sometimes a short time, but then something good or something positive happens, and it changes. So our life is a bit like a seesaw, going up, going down, going in, going in and out of problems and happiness, what we call happiness. Нөгөө талаас бас адилхан шүү дээ. Зовлон бэрхшээл тохиолдоход ч гэсэн нэг сайхан юм болоод тэр өөрчлөгдөд жаргалтай сайхан болох нь байна шүү дээ гэж тэ. Тэгэхээр бид нар яг гэхэл сайхан үеч байлаа гэсэнтэй болж гинэ сайхан байна гэж үеч гэсэн хэцүү юм болохгүй байна гэсэн үеч гэсэн аль аль нь дандаа л тийм байх юм шиг тэ. Энэ мөнхийн юм шиг бид нар нэг мөнхөд бариад байдаг нэг тийм бодол аваад идэх те өөрчлөгдөхгүй юм шиг те дандаа л юм сайхнараа байх юм байна гэж те одоо сайхан болчлоо одоо ингээл болоо те юм л байна гэсэн нэг тийм байд те эсвэл хэцүү юм тохиолдолтой ямар хэцүү юм бэ дандаа л зовж байгаа юм тэгэхээр энэ бидний нөгөө нэг юм дандаа өөрчлөгдөж байдаг шүү те үргэлж өөрчлөгдөж байдаг шүү те сайхан юм ч байсан өөрчлөгдөн муухай юм ч байсан өөрчлөгдөн гэдэг тийм одоо нөгөө мөнх бусыг харах тийм үзэл тогтоогүй учраас тийм сэтгэл төрөөгүй учраас бид нар нэг юмыг дандаа л байх юм шиг мөнхөд хараад байдгаа гэж. So then when we think about problems, a lot of it's got to do with our view, the way we label or the way we experience, the way we hold problems as being something very annoying, very unwanted.
we have all this we want to push it away, we don't want to have this experience. So a lot of it's got to do, a lot of our suffering, most of our suffering has got to do with how we view problems, how we label them. За тэгвэл бидний нөгөө хэцүү гэж хэлээд байгаа те бэрхшээл байна, зовлон байна гэж хараад байгаа юм маань бид нар тэр юмыг яг яаж хараад байна вэ гэдгээс шалтгаалдаг юм шүү гэж те. Тэгэхээр бид нар хэрвээ ямар нэгэн юмыг таагүй юм байна, хэцүү юм байна гэж харах тэгэл юм болвол тэрнээсээ болоод түлхэж эхэлдэг те. Цаашаа энэ надаас хол байгаасай, ийм байгаасай тэгээд эхэлдэг. Тэр бид нар тэрийг яаж харж байна вэ? Таагүй юм байна, муухай юм байна, хэцүү юм байна, зовлонтой юм байна гэж харж байгаа бидний тэр одоо санаанаас болж юм шүү гэж тийм. And then one of the habits that most of us have that comes very much from ignorance, not understanding, is that we think, we really, really believe, not just think, we believe that our problems are coming from outside of ourselves. It's coming from that person. It's coming from the pollution in the environment, in the atmosphere. It's coming from, everything. We're always pointing on the outside. That's the source of my problem. Is this true? За тэгвэл бид нар юмыг ингээ хэцүү гэдэг нэр өгөөд байгаа байж штэ тий. Тэгвэл тэр нэрлээд байгаа маань бидний муухгаас болоод байгаа юм шүү гэж тий. Яагаад тэр ямар муухаг юм бэ гэхлээр надад тохиолдож байгаа хэцүү бэрхшээлтэй юм болгон би үүнийг шалтгааныг нь хийчихсэн гэж хэлзээч харддаггүй. Бид нар юу гэж харддаг гэхлээр энэ гадна талаас болоод байна гэж тий. Тэрнээс болоод байна, энэс болоод байна гэд буруутныг хайгаад эхэлдэг тий. Би өвдөд байгаа бол агаар муугаа учраас, агаар бохор учраас ч юм уу тий. Энэс болоод, тэрнээс болоод гэд эхэлдэг тий. Тэгэхээр энийг бол нөгөө уг шалтгааныг нь олж харж таньж чаддаггүй муухай гэж хэлээд байгаа. Is it true? I mean, it's true that we think that, but is it true that the problem is really out there in the other person, in the environment, maybe in the job, in the people we work with, and our enemies, the difficult people in our life? We think, well, if I go to another country, if I go to another place, I get another job. And I can tell you this, I went from Australia, I came from Australia to Mongolia thinking, well, I left some of my enemies. I didn't have some enemies behind in Australia. Oh, great, I'm going to Mongolia, I won't have any enemies. But it's not true. We always have difficult people. We always have difficult situations wherever we go. But people travel. People maybe now go to space, go to Mars, to the moon, to get away from problems. Is this a solution? Надад болж байгаа хэцүү юмнууд за энэ цаг агаараас болж байна. Эсвэл одоо хамт ажиллаж байгаа хүмүүс маань таагүй учраас тэр нэг хүн айгүй муухай муу учраас те энэ ажил айгүй хэцүү учраас ингээд би зовоод байна гэд те. Тэрнээс болоод энэс болоод за энэ Монголоос явчихвал гадаадд очилж арах баха. Ер нь явчих юмсан те. Энд л байхгүй бол бүх юм сайхан болчих واخ гэж тийм үү те. Бид нар тэгэл ингээд бүх юм биднээс шалтгааллахгүй харин гадна талаас өөр юмнаас өөр хүнээс болж байгаа учраас те тэрнээс цухтагаал явчих юм бол сайхан болох юм шиг санагдаад байдаг. Тэр үнэн гэж бид нар тэгж боддгоо гэж те. Би өөр дээрээ л үсгэд тийм штэ олон жилийн өмнө Австралиас яваад Монголд очивол тэр Австрал таарч тохирдгоо байсан хүмүүсээсээ холбоод сайхан болох байхаа те гэсэн тийм байдаггүй штэ. Хаач шатсан нөгөө газар маань дахиад нэг хэцүү юм байж л таараа те. Одоо бид нар тэр юмнаас цухтагаад одоо энэ өөр гариглуу Марс дээр очил арай гайгүй ахаалуу гэд ийш нисэл яваал оролдол үзэл байгаа юм биш үү хөндөрлөгтөн өөрийнхөө зовлонгоос салчих юмсан гэл те. Энэ сансарт очиод өөр нэг гариг болоод амьдрчвал тэнд айгүй сайхан байх бах гэл ингээл оролдоо цухтаад штэ бид нар те. So why it's not a solution? Of course, we want to push the problems away. We want to get as far away from them as possible, what we think are the external causes of our problems. But actually, it's not a solution because wherever we go, there we are with our own mind. Our mind is our life. We have the same kind of thoughts. We meet other people. We meet, in different situations. But we still have
We have our positive qualities, but we also have our negative qualities. We have our negative views. Wherever we go, even though we want to run, we cannot run away from our mind. We need to face our mind, and the very good thing is that we can change the contents of our mind. We can get rid of all the negative contents, the negative qualities. We can really grow our good qualities. We can especially grow our wisdom to understand our true nature and the true nature of everybody else and everything else. This is the real liberation. This is the real solution. За тэгвэл бид нар гадна талынхаа нөхцөл байдлыг хичнээн дахин өөрчлөөд болохгүй муухай байгаа газар орноосоо хичнээн цухтагаад яваад асуудал бидрийг дагаад лах юм байна тий. Тэг нэг өөр нэг газар очлоо гэдэг ахаад л нэг өөр хэцүү юмтай тулах юм байна тийм ээ. Тэгэхээр энэ яа тэр юм бэ гэж тий. Огт ямар ч асуудалгүй тийм газар оронд очоод амьдарч болохгүй юм уу гэвэл тий. Ерөөсө бид нар дандаа өөрийнхөө сэтгэлээс зугтаж чадахгүй учраас тэр юм байна гэж тий. Хаач утсан гэсэн сэтгэлтэйгээ л хамт явах нь тий. Тэгэхээр тэр өөрийн сэтгэлд байгаа нөгөө элдэв мөн сэтгэл чинь л биднэрт асуудал үүсгээд бэрхшээлийг үүдээд байгаа болохоос өөр бусад юм биш юм байна тий. Тэгэхээр энэ бүхнийг ойлгочих юм бол бид нар би өөрийнхөө сэтгэлтэй л ажиллах хэрэгтэй юм байна тий. Гадна талаа өөрчлөөд хичнээн зэгцэлгээд эмхэлгээ сайхан болгох гээд өөрчлөх гээд оролдлоо гээд тэр миний хүссэнчлэн болохгүй юм байна гэж тий. Өөртөө харин ажиллах юм бол өөрийн сэтгэл дотор байгаа хортой муу бүхнээ дарчих юм бол гадна тал аянда цэгцрээд ирэх юм байна гэж тий. Ялангуяа өөртөө ажиллана гэдэг маань тэр бидний сэтгэлийн уг үт байгаа тэр мөн чанартай л хүрч түүнийгээ таньчих юм бол тэрэндээ хүрчих юм бол тэгээд зовлон бүхэн арилжих юм байна гэсэн тий. Энийг л ойлгох юм бол тэр юу зовлонгоос салах юм байна гэх. So to start now to really understand, like we know what a problem is, we know we don't want it, but what are the root causes of our problems? So here we can go very, very briefly to the Buddha's very first foundational teaching of the Four Noble Truths, which probably you all know or have at least heard about. Just we can mention this briefly before we go into the root causes of the problems. Тэгэхээр бид нар хүсээгүй мөртлөө зовоод байгаагийн тэр зовлонгийн уг шалтгаан юм бэ гэдгийг л таних мэдэх хэрэгтэй юм байна тий. Тэрийг яг одоо үнэхэрийн баттай сайн таниад мэдчих юм бол зөв юм руугаа ажиллаж эхлэх нь шүү дээ тий. Түүний тулд бол тэр бурхан багшийн айлтсан зовлонгийн хутагтын дөрвөн үнэн гэдэг энэ номыг бас сонсох хэрэгтэй гэж тэ. Тэгэхээр та бүхэн хутагтын дөрвөн үнний талаар өмнө бас олонтой сонсч л байсан баг. Тэ энийг бас нэг дуртай дөнгөрье. So the word is used in the Four Noble Truths as suffering. So here we can think in our minds problems. Problems are usually a source or a form of suffering for us. So the very first noble truth is there is suffering. This is a reality. It's like the doctor tells you you've got cancer, but you say, no, I don't have cancer. And we deny it. But clearly the tests, whatever, we went through to find out, it's saying, yes, you have this disease. But mentally, maybe we want to deny it. So people, when they hear about the Four Noble Truths, say, oh, the Buddha just talks about suffering all the time. How depressing, how sad. But actually, if we don't acknowledge it, don't realize it, we won't seek a cure. So once we recognize, our reality, our life has suffering for sure. За тэгээд бурхан багшийн айлцсан хамгийн ихний юм бол амьдрал гэдэг чинь зовлон юм байна гэж айлцсан байна тий. Тэгэхээр энийг юутай зөвлөлдгөө гэхээр эмч биднийг үзээд онш тогтоож байгаатай адилхан тийм ээ. Эмч намайг үзээд хэлэх юм байна л да. Та одоо хор тавтартай байна гэж. Тэгвэл би бүх шинжилгээ юм ингээд халдвартай гэдг нь тодорхой болчиход байхад үгүй би надад тийм өвчин байхгүй гэд ингээд байл яах вэ те өвчин идгээ юм уу эсвэл одоо эмчлүүлээ гэдэг тийм сэтгэл төрөхгүй нахна шүү дээ би үүсгээд байх юм бол тэгэхээр бурхан багш хамгийн түрүүнд бидний бодит байдал юу юм бэ гэдгийг
айлтчих хүсэн бахна шүү дээ. Энэ амьдрал гэдэг чинь өөрөө зовлон юм байна гэж. Гэтэл тэрийг хүлээн зөвшөөрч чадахгүй байх юм бол бид нар тэр зовлон арилгах зам руу орохгүй байна шүү дээ. Зовлон гэдгийг таньж чадахгүй байх юм бол тэгэхээр хамгийн түрүүнд бол тэрийг айлтсан учиртай байх нэ бурхан багш тий. Тэгэхээр эдийг амьдрал бол зовлон юм аа гэдэг бурхан багшаа айлтсан энэ нутагтын 4 үнний тухай хүмүүс сонсхолоор бурхан багшийн сургаал ямар хэцүү юм юу юм бэ тий. Дандаа л зовлон ярьж явах юм тий. Өөр сэтгэл санаагаар унж дороотмор хэцүү хүнд юм ярих юм аа гэдэг тий. Гэтэл өмнө нэрэг дээр яаж юм жаргал төрхийн тулд байгаа байдлаа таних хэрэгтэй. Бодит байдал чи юу юм бэ гэдгээ таних хэрэгтэй шүү гэж альцсан байна. And then the second noble truth is that there's a cause of suffering. This suffering just doesn't come out of anywhere. You know, there's a cause. So the first two noble truths, we can say it's like the diagnosis from the doctor. Okay, we have cancer or whatever serious illness it might be, but there is a cause. You know, so it's not like we don't know what it is. It's mysterious. There is a cause. It's a known cause. За хоёр дахь үнэндээ бурхан багш юу гэж альцсан гэхээр тэр зовлончийн шалтгаантай юм шүү гэж. Зовлонгийн шалтгааны үнэн гэдгийг альцсан байна тий. Зовлонд чинь шалтгаан байгаа шүү гэж. Энийг зүйтэй зөвлөлт өгөхлөөр юм ш надад нэг ямар нэгэн хүнд өвчин байна гэдэг ингээд онш тогтоох юм бол тэр өвчин чинь шалтгаантай шүү гэдэг. Шалтгааныг нь хэлж өгч байгаа гэсэн үг байна тий. Тэгэхээр тэр бидний ирээд байгаа зовлон гэдэг юм чинь ямар ч эмх замбраагүй, утга учиргүй, шалтгаангүйгээр ирж байгаа биш. Заавал шалтгаан байгаа гэдгийг нь хэлж өгсөн. Тэр нь юу юм бэ гэдгийг нь хэлж өгсөн байна. And then the third noble truth is, like we're coming now to the solution, there is cessation of suffering, cessation of problems. It is possible to completely remove all suffering, all problems. So this gives us, great hope. This is moving into the solution, the antidoting side. За тэгээд 3 дахь үнэндээ бурхан багш юу гэж хэлсэн. Тэгэхээр тэр зовлоноос гэтэлж болно гэж хэлсэн байна тий. Тэр зовлон амарлуулах арга байгаа шүү. Тэр бол зовлонгоос амьжирч болно гэж. Тэр юуны үнэн гэдэг лээ яг энэ торч ирдэг. Хорхон үнэн тий. Хорхон үнэн гэж би. And then the fourth noble truth is there is a path. Here is the medicine, here are the methods, here are the techniques, here is what you need to learn and to practice. And by following this path, it's not just to overcome a few problems, it's actually to overcome all of the suffering that you experience and then be able to guide others to overcome their suffering, to be free from it. We reach this state, what we call perfect awakening, the final goal of enlightenment, which means a mind that no longer has any clouds, no longer has any pollution, no negativities. We're actually abiding all of the time in our true nature, only positive qualities, and knowing everything accurately. Дөрөвт хүн нь болохоор мөрийн үнэн гэж хэлдэг тийм ээ. Тэр мөрийн үнэн гэж юу хэлж байна вэ гэхээр энэ зовлон бэрхшээлээс яг хорих арга зам байгаа шүү гэж тийм. Тэр айлтсан сургаал ном арга нь бол тэр мөр юм аа гэж. Тэр мөрийг сэтгэлдээ бүтээчих юм бол зовлон бүхнээс ангижраад төгс төгөл тэр өөрийн амгаланд хүрч болох юм байна гэж. Тэ өөрийн сэтгэлд байгаа тэр үйл бүхнээсээ салаад өөрийн амгалан төгс гэгэрэл гэдэг юмд хүрч болох ийм мөр байгаа шүү, арга байгаа шүү гэдэг тэр мөрийн үннийг альцсан тий. Тэгээд өөрөө амгаланд хүрээ зогсохгүй бусдыг ч гэсэн амгаланд төтлөх ийм хүчтэй болох юм аа гэдэг. So for our last few minutes, we ask now, where do problems come from? What is the cause of problems if it's clearly not external? За тэгвэл энэ бүхний дурдсны дараагаар хэрвээ одоо бидний зовлон гадна талаас ирдэггүй юм бол тий бусдаас үүддэггүй юм бол хаанаас ирдэг юм бэ тэр зовлон чинь гэдэг. Тий зовлонгийн шалтгаан юу юм бэ гэдэг асуулт. So the Buddha explained from his own pure insight and realizations that the true cause of problems doesn't come from our mother, doesn't come from our father, doesn't come from the difficult people, doesn't come from the difficult situations, doesn't come from anything outside of ourselves.
comes from within our own mind. And there are two aspects, two reasons. Тэгвэл бурхан багш тэр гэгэрлийн утга түрээд те дээдийн бэлэг бэлгүүн ухааныг олоод тэгээд тэр ухаанаараа юу гэж одоо ямар дүгнэлтэнд үнэнд хүрсэн бэ гэхлээр тэр биднэрт ямар л зовлон бэрхшээлээр нь те ямар л таагүй жижиг том юу ч гарна тохиолдсон тэр бол бусдаас үүддэг юм байна. Ээжээс ч болдгоо юм байна, аавс ч болдгоо юм байна, тэ. Эргэн тойронд байгаа хэцүү түүхтэй муу хүмүүсээс болдгоо юм байна, тэ. Энэ бол өөрийн сэтгэлээс гард үүддэг юм байна гэж ялцсан. So the very first cause comes from what we call actually the three root poisons of ignorance. It's like the king of them all. Then we have the attachment, we have anger, we have jealousy, we have pride, but these three, ignorance, attachment and anger, are the roots that are in our mind and causing us to create the second cause, which we call karma. So under the influence of confusion, of not knowing things accurately, also having attachment, uncontrollable desire and incorrect projections, and then anger is so harmful. And under the control of these three, we do actions with our thinking, our thoughts, our speech, and our body that are harmful. And in this way, when we harm others, when we follow these delusions, then we create imprints of a similar nature, like seeds in the mind. So any imprint that comes from a negative action can only give a rise to a result of suffering, problems, difficulties. We also have positive imprints. These give rise to good experiences in our life, and these come from wholesome states of mind. So the root causes are the delusions, especially the three, and secondly, karma. Тэгвэл өөр тохиолдож байгаа тэр хэцүү бэрх болгоны шалтгаан нь өөрт байдгаа, өөрийн сэтгэлд байдгаа гэж тэр нь хоёр зүйл байна гэж айлцсан бурхан багш тэ. Тэрний эхнийх нь болохоор бидний сэтгэлийн нөгөө муу сэтгэл гэж хэлдэг тэ. Уламжлалт орчуулга нь бол сонс гэж хэлж байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр нөгөө язгуур уран муу сэтгэл сонс нь болохоор муухаг, шунал, уур гурав. За тэрнээс тэгээ цаашаа салбарлаад ата жөтөө омог бардам гэл явна те. Тэгэхээр тэр гурав нөгөө ерөөсөө л муухаг, шунал, уур гуравч нь л бидрийг зовоогоод байдаг юм байна гэж. Өөрийн сэтгэлд байгаа муу сэтгэл. За тэгээ хоёр дахь нь юу гэхээр үйл гэсэн байна. Тэр үйл гэж юу хэлээд байгаа юм гэхээр нөгөө гурван муу сэтгэлээсээ үүдээд бид нар ямарваа нэгэн үйлийг хийгээд яваад байдаг те. Уурлаад, шунаад, мухаглаад үйл хийгээд. Тэр нь сэтгэлд нэг хөрөнгө хураагаа л яваад байдаг. Тэр хөрөнгөнд боловсрч гарахлаарэ бид нар цаваад байдаг. Бас бидэнд хийсэн сайн өнөө үйлүүд хөрөнгүүд байж л байгаа ахalta. Тэр нь болсорохоор жаргал болдог. Ерөөсөө энэ үйл тэр сонс хоёрч нь бидний бүх одоо зовоод байгаагийн шалтгаан юм байна гэдгийг альцсан байна. So then I'll finish the class with a question if anybody wants to be brave enough to answer or give a try to answer is what does transforming problems mean for you? With what you've heard tonight or from your own wisdom, from your own life experience. Transforming problems, what does it mean? За ингээд өнөөдрийн хичээлийг энэ тэр өрөөд өндөрлөө гэж байна. Тэгэхээр та нарыг дараагийн хичээл ортолч юм уу те энэ хооронд бас энэ хичээлийн сэдвийг нэг бодож үзээч гэж зовлон урвуулах гэдэг байгаа шүү дээ тий. Урвуулах, хуургах, өөрчлөх гэдэг байгаа тий. Тэр энийг үгийг хэлэхээр та нарт юу бууж ирж байна вэ гэж юу бодогдож яг юу гэдэг байгаа юм болоо зовлон урвуулна гэж тий. As we can do a process of elimination, what it doesn't mean. It doesn't mean blaming the outside, right? Do we agree on that? We're not going to blame everyone on the outside as the cause of our problems. They're part of the picture, but they're not the root cause. Тэ зовлон урвуулна гэхэлээр надад нөгөө
түүгүүдэд бүгдийг ерөөсөө арилгачээ те таагүй хүмүүс л одоо яа гэм ба хөгөө явуулчих тийм үү те тэгсэн үгүй гэж те юу гэдэг байгаа юм болоо зовлонг урвуулна гэж те тэрийг бодчих үзэрээ гэж те тэгэхээр сая тэгээ хэлжлээ шүү дээ те гадна талд болж байгаа юм хичнээн түүхтэй ч юм байсан гэсэн те хэцүү хүмүүс те бидэрт амьдралын юм аягүй зовлонтой болгодог хэцүү хүмүүс ч байсан тэр бол тэр зовлонгийн уг шалтгаан биш юм байна гэж тэднээс үүдээд би зовоод байгаа биш юм байна гэж те тэгэхээр мэдээж хоёр дахь нөхцлүүд бол мөн байна те уг шалтгаан бол биш байна те шалтгаан нөхцөл гэд хоёр өөр юм байна да те тэгвэл зовлон урвуулна гэж юу гэсэн үг юм болоо гэх. Are we going to think that we're always stuck with problems, we'll always have problems, there's no way out? Are we going to think that? За эсвэл энэ зовлон бэрхшээлээс ерөн тэгвэл салах арга байхгүй юм байна шүү дээ. Амьдрал ийм л юм болвол тэгэл би дандаа л ингэж явах юм байна. Ийм л байх юм байна шүү дээ гэсэн. Тийм юм одоо бас байна уу? Байна уу? Transform problems maybe it means that we have to know how to face the suffering. It's one possibility. Yeah, knowing how to face it, maybe looking at problems in a very different way to how we do now. I mean, this we can say to change our view to see or think about what we can learn from a problem. We see the problem as an opportunity to see some lack in ourselves, to see something that we haven't developed in ourselves. Like with a very difficult person, maybe we haven't developed the love and compassion, the tolerance of difficult people. Maybe we haven't developed the patience that we need to understand. I mean, there are many different ways to look at it, but to see problems as opportunities for growth, to accelerate our growth as a human being, becoming a better human being. Зовлон бэрхшээлтэй хэрхэн нүүр тулах вэ гэдэг хэрхэн зөв нүүр тулах вэ гэдэгт сурах гэсэн нэг утга байж болж байна те урвуулахтай. А өөр нэг утга бол юу сурж болох вэ гэж те зовлонгоос жишээлбэл зовлон бэрхшээл болгон бидэрт тулгарч байгаа хэцүү бэрх болгон ямарваа нэгэн юмыг сурч мэдэх ийм боломж юм аа гэж те завшаа юм аа гэж хэлээд байгаа шүү дээ те. Тэгэхээр тэндээс бид нар юу суралцж болох юм бэ гэж те. Одоо нэг айгүй хэцүү хүн хажууд байгаад байлаа гэж бодъё л да хамт ажилладаг хүн ч юм уу яадаг чинь тэгээд миний амьдралыг бүр айгүй бэр хэцүү болгоод байгаа хүн. Тэгэхээр тэрэн дээр би зовоод байвал те энэ миний сэтгэл төвчээр байхгүй байна гэдгийг харуулж байгаа гэсэн үг мөн үү гэж те. Би төвчээрийг дадуулаагүй учраас одоо төвчээр гэдэг эрдэмт суралцаагүй учраас би зовоод байна гэж те. Надад бас хэлж байгаа байж болох юм те. Тэгэхээр өөртөө ирж байгаа зовлон бэрхшээлээс би юу суралцж болох вэ гэдэг те. Тэрийг одоо зовлон гэж харах юм уу, боломж гэж харах юм уу гэсэн бас нэг утга байж болох юм аа гэж те. Урвуулна гэдэг. So in the past, some people have said to me, quite some people actually have said to me when we talk about this topic of transforming problems, oh, it means that I'm going to stop all problems, like some kind of instant medicine, just not going to have any more problems anymore. No, finish. Одоо энэ чим бурхан багшийн айлцсан сургаалуудын нэг шүү дээ те зовлон урвуулах гэдэг. Тэгэхээр энэ хичээл ном орохлоор зэрэг хүмүүс бас нэг ойлголттой байдаг нь юу гэхээр зэрэг би энийг сураад авчих юм бол энэ номыг мэдээд авчих юм бол миний зовлон бэрхшээл бол арилчих юм байна те. Ерөөсөө би зовлонгүй болчих юм байна гэдэг. Бас бодох ойлгохдаг хүмүүс гарч ирсэн гэж. As much as we would wish that to be possible, I think it's not at all realistic. So instead, when we think about the word transforming, we're thinking about changing our view, our attitude, the way we label, the way we experience problems,
changing this. So we have to work on our mind in order to do that. That's one point. За тэгэхээр хэдий бид хүсэж явж зовлон бэрхшээлийг урвуулна гэд зовлон арилчих гэсэн үг шээ гэж тийм хэдий бид зовлонгоос салахыг хэдий хүсвч тийм амархан биш байна. Энэ юу гэсэн утга вэ гэж илүү одоо өөртөө ойлгож авахын тулд энэ бидний юмсыг харах өнцгөө гэдэг юм уу хараагаа үзлээ өөрчлөх гэсэн утгал юм байна гэж байна. Нэг бид нар одоо яаж хараад байгаа тэрийг өөрөөр өөрчлөөд өөрөөр харах юм бол юу өөрчлөгдөх юм гэдэгт л суралцах гэдэг. And so in this way there are texts that we're called, they come from the practice or teachings of Lojong. Lojong means mind training. So there are ways that we can start to look at things differently, using these mind training techniques. And interesting enough, in the past they were very, very secret. They weren't taught to the general public because they're actually difficult, but they're not impossible. But it seems now, in these times, in what we call these degenerate times or the quarrelling times, that they're becoming more and more relevant and taught more widely to really help us all. So there are verses, there are certain lines that we can learn, and we don't just learn that like intellectually first, that comes first, but then we actually try to actually live in that way. So we will, in this particular course, we will look at one text called the 8 Verses of Thought Transformation, Mind Training, which 8 verses is not so long, but there's so much packed into each of these verses. But it's like a map or a guideline to live our life well and to gradually develop our inner qualities, our inner mental muscles, eliminate the weak negative ones, and transform our problems. So seeing them as opportunities rather than as roadblocks or obstacles in our life. This is not easy, but there are many people who have done it. Why can't we do it? We can. We have to work, we have to do it, yeah. If we don't want problems. Тэр өөрчлөх гэдэг нь бид нар өөрийнхөө сэтгэлийг л өөрчлөх асуудал юм байна те. Тэгэхээр тэр өөрчлөхийн тухайтад одоо бурханы сургаалд олон ном байна гэж тэр нэг нь бол ложин гэдэг те оюуны судлах уу гэдэг нэг юм сургаал байдаг те. Тэгэхээр энийг л ашиглаж бид нар тэр юмыг яаж өөрөөр харах юм бэ гэдэг тэр арганд суралцдаг байх юм л те. Тэгэхээр тэр ложингийн одоо сургаалууд дотор олон ном сургаал байна. Тэр нэг нь болохоор энэ оюун судалгааны 8 шүлэг гэж байдаг. Тэрийг би энэ хичээл дээрээ барьж энэ хичээлийг орё гэж бодож байгаа. Тэгэхээр 8хан одоо шүлэг байх нь байна. 4 мөрт байх нь байна тий. Цөөхөн бага юмаа гэж бодож болох юм. Гэтэл тэр дотор маш их олон зүйлийг агуулсан. Их өргөн дэлгэр утга бүхий ийм 8 шүлэг байж байгаа. Тэгээд тэрийг суралцаад мэдээд утгыг нь ухаад өөрийн сэтгэлдээ буулгаад тэгвэл тэр хэмжээгээр өөрийн сэтгэлийг өөрчлөөд чадах юм бол бид нар зовлонг арай өөрөөр хардаг болох юм байна л тий. Зовлон бэрхшээлийг бид нэг юм айхтар хэцүү хүн тохиолдож байгаа хад чулуу шиг юм хараад байгаа тий. Гэтэл тэрийг бид эргээр боломж юм байна, завшин юм байна тий гэдэг ингээд өөрөөр харах юм бол огт өөрөөр бид нар туулаад гарах тий харах юм боломж тохиолдож мэт юм аа гэж. Тэгэхээр ийм аргаар л зовлонгоос хагцсан уу гэхээс биш тэмцээд цутаад юм уу тий сэтгэлээ унаад тэргээр бол туулж гарч чаддгүй юм байна л та давж гарч чаддгүй юм байна тий сэтгэлийн тэнхээ тамир гэдэг юм сууж иж ухаан гэдэг юм сууж иж тэрийг давж гардаг юм байна. Тэгэхээр тэр бүхнийг маань суралцаж түүгээр сэтгэлээ өөрчлөхөд одоо зовлонгоос түүнээс өөрөөр зовлонгоос хагцах арга байхгүй учраас одоо түүнд суралцахгүй гэдэг яах вүлээ гэж тийм учраас энэ хичээл дээр тэр дараагийн хичээлүүдээр 8 шүлгийг ярилцах юм байна. Okay. So maybe that's enough for tonight, enough to think about, enough to chew on. So I would encourage you to not think, oh, just Monday night I went to this talk, but to think about what you've heard
and check, in your everyday life, in your actions, your thinking, your speaking, how you use your body, and just see if, anything kind of gels for you or makes sense for you. And then if we think about it, then we come back and we hear more, then hopefully our understanding can grow. Our transformation can occur. It's up to each one of us. Nobody can do it for us. За бид нар өөрчлөгдөх үү, ухаан суух уу, юм сурах уу гэдэг бол бид нар өөрөөс шалтгааллах учраас өнөөдөр би нэг яриа сонссоор нэг хичээлд очиод өнгөрсөн дөө гэх биш те. Энд дээр сонссон юмараа тэр өнцгөөрөө бус юмыг харахыг, ажиглахыг хичээгээрэй гэж байна те. Ярьж явахдаа, бодож явахдаа, биеэрээ үйлдэл хийж явахдаа тэ нэрээ юу юм болоо, тэр яриад исэн юм үнэн юм болоо, үгүй юм болоо гэдэг дээр ажиглаж шинжилж үзэх хичээгээрэй гэж байна тэ. Тэгээд тэр хэмжээгээр ажилласан хэмжээгээр бид нар тухайн суугаад явах юм байна. Юм ойлгоод явах юм байна тэ. Тэр хэмжээгээр бид нар өөрчлөгдөж чадах юм байна л та. Тэгээд цаашаа үргэлжлүүлээд сонсоод авах юм бол тэр одоо өөрт гарах өөрчлөлттэй их болох байхаа гэж бодож байна. Okay, so we just finished our class with a dedication because we spent that time motivating in the beginning, which means that we've made this a Dharma activity and we've planted many positive imprints in our mind, and we dedicate so that we protect the positive imprints. За хичээлийн төгсгөлд бид нар дандаа буйнаа зориулах нэг юм зориулга ерөөл тавьдаг. Тэгэхээр энэ ямар учиртай юм бэ гэхээр хичээлийн эхэнд бид нар энэ номын нүүл болохын тухайд нэг сэтэл төрүүлсэн шүү дээ тийм. Юуны төлөө яагаад бид нар ном сонсож байгаа вэ гэдгээ нэг бодож төрүүлсэн. Тэгэхээр зөв сайхан сэтэл төрүүлээ сонссон бол буйны өөр ихийг хураасан байдığım байна тийм. Тэр буйн болгоно зориулах ийм нэг үйлийг бас төгсгөлд нь хийдэм аа. And so we can start out by dedicating all of our merits from this evening to fulfill our particular motivation that we set at the beginning and any other reasons you had yourself, especially altruistic ones, to be here. За энэ хураасан сайн буян өхний шимээр бидний энд одоо юу бодож юунд зорж ирсэн бэ? Энд яагаад сууж байгаа вэ гэдэг тэр зорьсон болгон маань бүтэх болтугай гэж зориулдаг. I think we can dedicate that may we extract that which is meaningful, that which is helpful for ourselves to take from tonight and bring into our life. Тэрний буйны хүчээр бид нар энэ хичээлдээс сонссон, дуулсан, мэдсэн бүх юм маань бидэнд ачтай тустай байх болоосой болтугай гэж зориулъя. And to dedicate with very long, stable life of His Holiness the Dalai Lama, all of our other precious teachers. Бидний хураасан буйны шимээр дээрхийн гигантэн Далай Лама болон бүхий л ачид дээдэс лам багш нарын өлмий бат орших болтугай. And that all of their holy wishes, their visions for sentient beings will be quickly fulfilled. Тэдний амьтны тусыг бүтээ гэсэн сайн эрүүл бүхэн, горил бүхэн, хүсэл бүхэн тэрчлэн бүтэх болтугай. We dedicate for the very swift return of Zopa Rинбүүчи. Бидний бүр хураасан сайн буйны шимээр Зопа Ринбүүчи ламтны эндүр үгүүдээр өтөр түргэн иргэн залрах болтугай. And we can dedicate for peace and harmony throughout the world for all sentient beings, and especially that all wars and extreme sufferings may be immediately dispelled by virtue of our merits. Хураасан энэ сайн буян бүхний шимээр энэ дэлхийн ертөнц амар амгалантай байх болтугай. Ялангуяа дайн санан битэн айхтар хүнд зовлон бэрхшээлээр зовж байгаа тэр бүхний зовлон өтөр түргэн амьрлах болтугай. So thank you very much. Masik Baitla. Баярлалаа.